Манчжин гүрний засаг захиргаа нуран унсан тул 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр нийслэл хүрээнд 8 дугаар богд Жавдсан дам хутагтыг хаан ширээнд задж Монгол төрийн тусгаар тогтнолыг сэргээв. Ийнхүү олон зууны дараа Монгол үндэстэн өөрсний төрт улсыг дахин байгуулсан явдлыг дэлхийд даяар тархан суршсан монголчууд ихэд бэлгшээн сайшааж энэ тэндгүй баяр наадамд автав. Энэхүү сайн үйл явдалтай зэрэгцсэн бусад монгол угсаатнууд богд хаант Монгол улсад нэгдэх дагаар орох үзэгдэл ихээр гарсан ба энэ үйл явдал хамгийн хүчтэй өрнөсөн газар нь Өвөр Монголын нутаг байв. Өвөр Монголд тухайн үед Жирэм, Шифин гол, Их Зуут, Зост, Улаан цавын гээд нийт 49 хошуунаас 35 нь богд хаант Монгол улсад нэгдэн орох хүсэлтэд алба ёсоор илэрхийлжээ. Дээрх явдал нь зөвхөн богд хаан төдийгүй нийт монголчуудад Монгол туурхтны нэгдсэн их улсыг байгуулах асар их хүсэл эрмэлзэл итгэл найдварыг төрүүлв. Иймээс 1912 оны хавраас эхлэн Өвөр Монголын жирэм чуулганы нутагт дундад иргэн улсын ноёрхлын эсрэг бүх нийтийн жагсаалт тэмцэл өрнөж гурван том хотыг Өвөр монголчууд эзлэн авч тус нутагт байрлах бүх хятад хүмүүсийг хөөн зайлуулв. Үүнтэй зэрэгцээд Өвөр Монголын хорчин баруун гарын хошууны ард иргэд будж авгийн хүнээр удирдуулсан мөн л бослого тэмцэл өрнөж Кайлу хотыг эзлэн авч дундад иргэн улсын ерөнхийлөгч Юан Шикаийн томилсон түшмдийг хятад иргэдтэй хамт хөөн зайлуулж мөн хятадуудад газар хаглах эрх олгосон монгол ноён давчинг баривчлан хорив. Гэвч дундад иргэн улсын ерөнхийлөгч Өвөр монголчууд богд хаант Монгол улстай нэгдэн нийлэхээр тэмүүлж буй уг хөдөлгөөнийг шууд тасалан зогсоохоор шийдэж хятадын зүүн гурван мужаас 35,000 орчим цэрэг цуглуулсан Кайлу хотыг эргүүлэн эзлэж будж ав тэргүүдээ жирэм чуулганы босолхыг цэргийн хүчээр дарав. Эхэндээ босогчд хятад цэргүүдийн эсрэг ирэлхэг тэмцэж байсан ч хятадуудад нэмэлт хүч ирсээр байсан тул арга буюу бослог дарагдахад хүрч босолхын удирдагчид Ар Монгол руу ухран гарчээ. Мөн 1912 оны өвөл Өвөр Монголын бусад нутагт өрнөж буй босолхыг дарахаар дундад иргэн улс үлэмжих хэмжээний цэргийн хүч дайчлан Өвөр Монголын нутагт оруулснаар Өвөр Монголчуудын бослог тэмцэл арга буюу дарагдаж Өвөр Монголын олон зуун босогчд Ар Монголын зүг зүхтацгаав. Өвөр Монголд нөхцөл байдал хүндэрч хятад цэргүүд тэнд хүссэн бүхнээ хийж Монгол ахан дүүсийг доромжилж буй мэдээг удаа дараа Өвөр Монголын ноёд богд хаант илгээсэн тул богд хаант Монгол улс Өвөр Монголыг дундад иргэн улсын иргэшээс салгаж өөрсөнтэйгээ нэгтгэхээр томоохон төлөвлөгөө боловсруулжээ. Тухайн үед Ар Монгол ердөө 600,000 гаруй хүнтэй тусгаар тогтноод дөнгөж нэг жилийн нүүр үзэж байсан хизээмүүдгүй устж үгүй болч мэдхээр өөрсдийгөө яа гэсэн байдалтай байсан ч монголчууд үндэстний их эр зориг гарган Өвөр Монгол ахан дүүсээ чөлөөлөхөөр санаа сэтгэл шулуудав. Ингээд богд хаан болон Монголын ноёд хаант Орос улсаас зэвсгийн тусламж авах хурдчилсан гэрээ байгуулан Оросуудад хит найдаж түргэн хөдөлсөн байдаг. Гэтэл яг цагаа тулах мөчид Оросууд монголчуудад Өвөр Монголыг чөлөөлөхөд зориулсан зэвсэг өгөхгүй бөгөөд гагцгүй хятадуудаас өөрсдөө хамгаалах хэмжээний зэвсэг өгөн хэмээн мэдэгджээ. Богд хааны засгийн газар Өвөр Монголыг багтаасан нэгдмэл Монгол улс байгуулахыг зорьж байхад хаант Оросын засгийн газар зөвхөн Ар Монголыг Өвөр Монголтой нэгтгэж болохгүй бөгөөд Ар Монголыг өөрийн нөлөөнд байлгах бодлогыг баримтлаж байгаа нь тодорхой болов. Монголчууд удаа дараа Оросд идэж хилгэн Өвөр Монголын асуудлыг танилцуулсан боловч тухай бүрт Оросууд гагцгүй Ар Монголыг хятад улсын төрөмгөөс хамгаалахад зориулсан зэвсгийн тусламж үзүүлэхэ мэдэгдэв. Нэгэнт хэрэг явдал ийм болсон тул богд хаант Монгол улс өөрийн идчийг Европын бусад улсууд руу илгээх, төвөддөө найрамдлын харилцан туслалцах гэрээ байгуулах, дотоод явдлын яамны тэргүүн сайд цэрин чимэд тэргүүтэ төлөөлөгчдийг Японд томилох зэрэг арга хэмжээг яарвчлан авч эхлэв. Өдөр тутам цаг тутам тэнд Монгол ахан дүүс алуулж байгаа гэж бодохоор яарвчлахаас ч өөр сонголт байсангүй. Ингээд эцэст нь Монголын засгийн газар ялангуяа цэргийн яам Өвөр Монголоос дөрвж ирсэн монголчуудаас тухайн орон нутгийн байдал, хүн амын санаа сэтгэл, хятад цэргийн тоо байрлал зэргийг тодруулахаас гадна туршуул илгээж тагнуулын мэдээлэл цуглуулж гисэв. Эдгээр мэдээлэлд үндэслэн цэргийн яамнаас Өвөр Монголыг чөлөөлөх байлдааны ажиллагааны төлөвлөгөөг боловсруулсан түүхтэй. 600,000 хүрэхтэй хүн амтай хоцрогдсон Монгол үндэстэн хүчрхэг дундад иргэн улстай дайтахаар сэтгэл шулуудсан энэ. Уг төлөвлөгөөнд Оросоос дан өөрсдийгөө хамгаалах зорилгоор авсан зэр зэвсгийн хэмжээнд түшиглэн бэлтгэл ажиллагаа хангаж, боломжтой цэргүүдийг 5 чиглэлд анги болгон зохион байгуулах, тэдгээрийг унаа унлаг, хоол хүнсээр орон нутгийн бололцоог ашиглан хангахаар тооцоолсон байна. Мөн 5 замын цэргийн ерөнхийлөн удирдах командлагчаар Манлай Баатар Дамдын Сүрэнг томилжээ. Харин энэ цаг үед хятад улсын хувьд Монголын асуудал шүдний өвчин болон ховроод байв.
Хятадын төр засаг нийт монголчуудыг нэгтгэн авах ёстой гэх үзэл давамгай авч, гагцгүй зөөлөн хүчний аргаар уу эсвэл цэргийн хүчээр авах уу гэдэг дээр санал зөрөлдөж байв. Тэд Монгол бол манай нутаг дэвсгэр, Төвдийн нутаг бол үнэндээ хятад хүний мансан газар учраас Монгол болон Төвдөн ярангүй дундад иргэн улсад харьяалагдах ёстой. Энэ хоёр орны тусгаар тогтнол ёс зүйд үл нийцэн хэмээн баттай итгэл үнэмшилтэйгээр санал нэгдсэн байна. Иймхүү хятад цэрэг өвөр Монголын босолхыг даран тэнд бэхлэлт босхон ар Монголыг эзлэх төлөвлөгөөгөө боловсруулан сууж байтал 1912 оны зуны сүүлээр Богдхант Монгол улсын цэрэг таван зам болон өвөр Монголын нутагт сөмрөн орж ирэв. Хятадууд монголчуудыг дайрна гэж хизээж төсөөлөөгүй байсан ч Манса Баатар дамдын сүрэнгээр удирдуулсан 4300 гаруй Монгол цэрэг таван замаар өвөр Монголын нутагт цөмрөн орж дундад иргэн улсын цэргүүдийн эсрэг тулалдаж ялалт байгуулсан өвөр Монголын нутгийг баг багаар чөлөөлжгэв. Монгол цэрэг анх орж ирэхдээ 4300 орчим байсан ч өвөр Монголын сайн дурынхан нэгдсээр 10000 орчим болж нэмэгдэв. Харин Хятадын тал монголчуудын эсрэг 70000 гаруй цэргийн хүчтэйгээр хав илүү зэвсэглэн тулалдсан түүхтэй. Монгол цэрэг өвөр Монголд байгаа Хятадын цэрэгтэй тулалдж гисэн эзний гол, ноён уул, Алшаа хот, Шандын гол, Үхэрчин уул, Тэнгэр эдс, Сургаг хөөрэг, Дархан уул, Чулуун хөхий хошуу, Дол нуур, Хөх хот орчим, Хөвөө шар шовуу зэрэг олон газар эрт давуу хүчтэй тулалдсан ялалт байгуулав. Энэхүү гайхамшигт ялалтыг London Times болон Японы Manshu Nichi зэрэг сонин хэвлэлүүд дэлхийн нийтэд зарлаж байсан ба Хант Орос улс Танаа улс учиргүй их улс болох гэж бүү яар. Гагцгүй ихлээд оршин тогтнохыг хичээхэн зөв хэмээн зөвлөж, өөр Монголын нутгаас цэргээ татахыг Хятадын засгийн газрын түлхээсээр шаардаж байв. 1913 оны 8-р сард Богдхант Монгол цэрэг 20-р зуунд ихний удаага Бээжингийн наан цагаан хэрмийн хардтай орших Жанжгүүгийн даваанд тулж ирэн ширүүн тулаан өрнөлөв. Гэвч хүн хүчээр дутуу, мөн сум хэрэгсэлнө бүгд дууссан тул 8-р сарын 10-ны өдөр Монгол цэрэг цагаан хэрэмнээс ухрахаас өөр аргагүй болов. Жанчхүүгийн тулаанд хэрв хятадууд ялагд бол Монгол цэрэг Бээжинд нэвтэрч хэдэн зуу дахин баг хүн амтай улсад ялагдаж хятадуудын нэр хүнд дэлхийд ойр гутамшигт байдалд орох байсан тул тэд удаа дараа нэмэлт цэрэг татан хүчээ эрс нэмэгдүүлэн цэргийн хүчээр эвт давуу болж эхэлсэн байна. Гэтэл олноо өргөгдсөний 3-р оны 7-р сарын 9-нд Богдхан өвөр Монголд байрлаж байгаа Монгол цэрэгт зэрлэг болгов. Уг зэрлэгт улсын мандач мөхөх нь тэнгэрийн цагийг дагна. Хэрвээ энхэн чөлөөг алдвал гимшвэс юуны тус Монгол газартан эргэж ирвэс барав. Бусдын газар нутагт хавтаж эс болмой химээжээ. Ингээд Монгол цэрэг цагаан хэрэм давлахгүйгээр өвөр Монголын нутагт хоригдлт хин манаж байрлав. Дайн сунжрах тусам Монголын эдийн засаг хүн хүчний хувьд ашиггүй болж эхэлсэн, сум зэвсэг дууссан. Мөн Орос улс Хятадын хүсэлтээр монголчуудыг шахаанд оруулж эхэлжээ. Нэгэнт Оросууд туслахгүй гэсэн тул Богдхан Японы эзэн хаанд цэрэг зэвсгийн тусламж хүссэн загтв илгээжээ. Харамсалтай нь Японы эзэн хаан Богдханы загтвыг нээжж үзэлгүйгээр буцаасан байдаг. Учир нь Япон болон Орос улс Богдханд мэдэгдэлгүйгээр 1914 онд нуус гэрээ байгуулсан бөгөөд тус гэрээгээр хоёр тал Монгол улсыг хүлээн зөвшөөрөхгүй байх бөгөөд Ар Монгол нь Оросын нөлөөний бүс болох Өвөр Монгол нь Японы нөлөөний бүс болохыг талууд хүлээн зөвшөрсөн байна. Гэвч бас л төд удалгүй цаг төр эргэж Япон Орос бус харин Хятад Орос хоёр тохиролцож эхлэв. Учир нь Өвөр Монгол Японы мэдэлд орвол түүгээр дамжуулаад Хятаддах Японы нөлөө ихсэн хэмээн Оросыг ятгаж эхэлсэн тул Орос Хятадууд нийлэн Богдханд Монгол улсад шахалт үзүүлж эхлэв. Тав талын дарамт шахалт болон байлдааны ажиллагаагаан үргэлжлүүлэн явуулах зэр зэвсгийн хангамжийн асуудлыг шийдэх боломжгүй болсон зэрэг нь Богдханы засгийн газрыг Оросын шаардлагыг хүлээн авахаас өөр аргагүй байдалд хүргэв. Ингээд Монголын засгийн газрын ерөнхий сайд Намнан Сүрэн Оросын засгийн газарт 12-р сарын 16-ны өдөр Богдханы засгийн газар Өвөр Монголоос цэргийн татхан илэрхийлсэн албан бичгийг хүргүүлв. Энэхүү албан бичгт хин хинд нь ашиггүй энийх дайныг бүх хүчээрэн эцэс болгож, дайн зогсоох зэрлэг нийтвэж цэргийн дайны талбараас татан авчирна. Мөн үүний хамтаар дундад улсч байранд ороо манай нэг ухсааны Өвөр Монголын нутгаас цэргээ эргүүлсэн татах ёстой химээжээ. Богдханы зарлигын дагуу 12-р сарын сүүлчээр Монгол цэргүүд байлдааны талбараас буцаж эхлэв. Богдын цэрэгт ороод байсан Өвөр Монголын цэргүүд зарим нь их цэргээ дагаж Ар Монголд очсон бол зарим нь цэргээс халагдаж нутагт амбуцав. Монголын тал дайныг зогсоохоор цэрэг татаж байхад Хятадын тал харин том хэрэг үлдэж байв. Тухайн үед Хятадын цэрэг Монгол цэргийг буцсныг дайлимдуулан урагш давшин Өвөр Монголын нутгийг эзлэн авч хот сурингуудыг галтан шатааж, дээрэм тонол аллах хүчирхийлэл үүсгэж эхлэв.
Богдхан амлалтандаа хүрч зэргээ татсан бол хятадууд амлалтандаа хүрэхгүй өвөр Монголын нутагт зэргээ улам бүр гүн оруулсан түүхтэй. Монгол зэрэг гарсны дараагаар дундад иргэн улсын ерөнхийлөгч өвөр Монгол ноёдыг айлгахыг нь айлгаж, алахыг нь алж, хахуултахыг нь хахуултсан гэдэг. Бүс нутгийн тогтвортой байдлыг хангахын тулд хэрэгм зэрэг отго джинс мөнгө зоосоор татаж авах аргыг түлхүү хэрэгдэж эхэлсэн ба манч чингүрний үеихээс ч илүүтэйгээр шагнал мөнгийг Монгол ноёдод энэ богино хугацаанд олгосон байдаг. Харин энэхүү таван замын байлдаан гэж нэрлэсэн чөлөөлөх дайн 1914-15 онд Хятадд болсон Хаант Орос, Хятад хоёр улсын ив давт хувилдсан гурван улсын хэвлэлцээрийн дараагаар зогссон түүхтэй. 1913 онд хил хязгаараа батлан хамгаалахаар таван замаар давшсан Монгол цэргүүд их баг нийлсэн 100 орчим тулалдаан хийсэн гэж үздэг боловч судлаачдын үзэдгээр 1913 оноос хойш дуусах хүртэлх хугацаанд нийт 58 орчим зэвсэгт мөргөлдөөн хийсэн байдаг. Эдгээрийн 33-т нь монголчууд амжилт олсон бол 11-т нь хятадууд ядсан бөгөөд 14 мөргөлдөөн яаж төгссөн тодорхойгүй байдаг байна.